Анда, мэн ол гэж үлдээ. Яах гээд байгаа бичиж үлдээ. Айтаа бичиж үлдээ. Яах гээд цааш явуулдээ. Few moments later. Анда мэнтэ авсан юм уу? Үгүй, бүчит. Аа? Анда ядаж тэ ганц хацуулчихгүй. Би ч өөр үтж өөр авсан. Яса. Энэ үтээс үтээж байгаа. За. Би ачил. Алдар зайсан хийл штэ. Аа. Зайсан хийл. Аа. Зайсан хийл. Тэгээд зайс хийдэг чи тоо. Браа. Бидний бичлэгийг үзсэн тань баярлалаа. Subscribe ба дараарай. Like ба бас дараа штэ.